Би ажилтдаг байлаа. Ажлын зугаалгаар шууд удирдлага маань надаас ганц үнсчүү гэж асуусан. Сайн байцгаана уу? За, манай Яримари подкастын маань 11 дахь дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Энэ удаагийн дугаар бол 10 дугаар сарын сүүлчийн дугаар байгаа. Тэгэхээр уламжлалт ёсороо та бүхэндээ энэ удаагийн 4 түүхээ ихтүүлэхээр бэлдсэн байна. За, тэгвэл 1-р түүх рүүгээ бүгдээрээ шууд орцгоё. Миний бие төрийн өмчит компанид захиргаа хүний нөөцийн ахлахаар ажиллаж байхдаа залуу бүсгүйчүүд рүү хандардаг байсан хүмүүстэй ажиллаж тэр хүмүүсийн хажууд нь их шавар хаадаг байлаа. Мөн хууль бус үйл ажиллагааг нь эсэргүүцдэг, биелүүлэхээс татгалздаг, болохгүй зүйлийг нь шууд хилчигдэг нөхөр байснараа нэг л өдөр юу ч хийдэггүй, өөрт нь таалагдахгүй ажилтнуудыг намандаг, өвөө нарын фракц болох аудитын дарга, захиргааны газрын дарга, хилцээний дарга нарын нарийн зохион байгуулалттай ажиллагааны хохирогч болсон юм да. Тухайн үед шүүгдсэн бол тухайн байгууллагын хүмүүс нь од болоод хэцүүхэн л зүйл болох байсан нь ойлгомжтой. Учир нь сонгуулийн жил байсан юм. Харин дараа нь удирдлагын солигдоод явах нь явж үлдсэн ганц өвөө аудитын даргаасаа бууж мэрэгчлэлтэн болсон. Гэвч хорчин хүн бол ганцдахгүй хорчин л байдаг юм бэлээ. За энэ түүхэн дээр бол чи ямар бодолтой байна гэж зохион байгуулалттайгаар одоо би бинийгээ дээрлэгтэй ажилтдаа тухгүй байдлыг үүсгдэг. Хин нэгний зүгээр л ажил дээр ажиллаа хийх боломжийг нь хааж боодог. Хүмүүсийн фракцдаг болох сонсгоос ч амар бас л жинхэнэ токсик сонсогдож байна. Тэгээд нэг юм токсик түүхүүд дээр бас давтагддаг л түүхүүд юм шиг бол надад санагдаад байна. Нэг зас эмэгтэйчүүдэд бас их тохиолдсон юм болоо. Ажлын байран дээр нэг арай өөрөөс нь өөр өнцгөөс харж хандаж харцдаг. Тийм хүмүүсийн бас тийм ах эгч нарын төлөөлөл бол харагдаж байна. Тэгэхээр тийм одоо орчинд ажиллах байхаас ч гэсэн тийм ухаа санагдмаар юм да тий. Тэгээ хамгийн гол нь тухайн үед шүүгдсэн бол гэдэг сэтгэлээс харахад бол үйл ажиллагаа маань хуулийнхаа хүрээнд байтугай. Ажил дээр бол нэлээд л янз бүрийн юм өрөндөг. Одоо энэ ажлын байрыг тухгүй болгодог фракц өвөө эгчнэр маань янз янзын зүйл хийжсэн сонсогдож байна тий. Ялангуяа сонгуулийн жилтэй холбоотой гэхээр юу байсан болоо? Ер нь муухай юм байсан бах та. Тийм бах та. Гэвч хорчин хүн бол ганцдахгүй хорчин л байдаг гэдэг өгүүлбэр бас манай давтагддаг буюу түүхүүд дээр хамгийн их дурддагддаг зүйлүүдийн нэг сонсогдож байна. Ажлын байран дээр нэг гэхгүй юмыг тухгүй болгодог, хамт олонныхоо уур амьсгалыг ийм сөргөөр эвддэг, ажлаас бусад янз янзын юм хийгээд идэг хэрнээ гүйцэтгэл үр дүн байхгүйгээр тухгүй болгодог хүмүүс бол ёстой нэг гэхгүй л ажлын байрыг бол амар тухгүй болгодог тий. Үнэ. Ялангуяа одоо өмнө нь удаан нэг жил ажилласан нэг арай эрх тархтай өөрийгөө болцсон гэж бодсон хүмүүс боцсон ажилтнуудад болохоор бусад ажилтнуудаас юм хэлэхэд ч хэцүү байх ч хэцүү нэг юм хэцүү байдал үүсгэж байдаг тий. Яг үнэ. Тэгэхээр тийм хэцүү бүр баг хамт олон крүүвээсээ ганцаараа үлдсэн ч гэсэн тэр хүн маань бол хэл тохгүй байлгсан бас хүмүүсийн нэг байна. За дараагийн түүх. Манай байгууллагын дарга анх ажилд ороход их чанга хүн байсан. Явандаа дажгүй ч юм уу гэж бодож байсан чинь ойрхон юунаас босно мэддэхгүй хүн бүрлөө уурлаад эхэллээ. Өмнө нь тоохгүй байсан жижиг зүйлсийг хүртэл томоор дэлгээд уурлаад бүр загнаад байгууллагаараа хаяа донсолдог боллоо. Гэтэл нэг өдөр өрөөрөө бичиг өгөх гээд ороход их л сайхан ааштай. Инээж ханаагаад л байтал утсан дугарч уцаараа яртал их нэртэйгээ их дотн яриа эхлүүллээ. 30 секунд хүрэлгүй хоорондоо муудалцаад хэрэлдээд бүр уцаа тастаад миний барьж байсан бичгийг ураад давхар загнуулаад би өөрөө гараад ирлээ. Вау. Миний дараа орсон хүн нүдэнд нь өрцсөн хүн бүр загнуулж шүүмжлүүлсэн. Утсан дахин дуурахад тастаад л байсан. Оройхоо ажил тарах үед эхнэр нь ажил дээр ирээд даргатайгаа уулзаад гарч явсан. Дарагч эхнэрийнхээ араас гарч явахдаа нүүрэндээ томоос том инээмсэглэл тодруулчихад их л жаргалтай сайхан амраарэ гэж хэлээд гарсан да. Энэ бүхний эцэст нэг хүнээс болж 30-аас 40 хүнтэй байгууллага донсолж байгаа нь нэг өдөр байтугай бүхий л зүйлийг түгшүүртэйгээр давдаг болгосон юм да. Дарга эхнэртэйгээ муудалцахгүй л их л сайхан ааштай хүн.
даанч уурынх нь их усэр эхнэр нь байсныг бид нэр сүулт нь мэдсэн юм да. Вау, бас Барьж байсан цаасаа хүртэл уруултлаа дарах маань их нэртэйгээ юу ярьсан бол? зас нилээ өөрийнхөө нөгөө сэтгэл хөдлөлийг ажлын байран дээр айгүйх гаргадаг нөгөө ажил юугаа амьдралаа ялгаж чаддгүй хүний нэг түүх байх шиг байна. Гэхдээ угаасаа хүн л юм чинь бас хэцүү байнах. Тэгээд дарга байна да бас тэрийг яаж зохицуулахаа мэддэг байх нь бас чухал байсан юм болов? Яг үнэ. Бас манай түүхүүдэд нэлээд тавтагддаг боёо. Тухайн ажил эрхэлж байгаа хүн маань магадгүй дарга ажлыг хинч хийж болно. Хувийн сэтгэл хөдлөлийг ажлынхаа бусад хүмүүст тухгүй байдлаар ингэж илэрхийлээд бүр бичиг баримтаа уртлаа уурлна гэдэг бол бас л өстө тухгүй түүхүүдийн нэг байна. Харин тийм ер нь тэгээд одоо ихнэрт нь буруу өгөөд ахын хайшаа одоо хамтдаа л энэ хоёрын маань гаргаж байгаа реакшн бусад баг хамт олонтой тухгүй л байгаа юм да тий. Ахаа. Гэхдээ бүр 30-40 хүнтэй байгууллага ингэж донслол нь бүр төгшүүртэй болтлоо. Эхнэрийнх нь дуудлагаас айн гэдэг бол ямар муухай тухгүй мэрэгчлийн бус юм бэ тий. Тийм байна. Би бол тийм юмд хувийн зүгээс амар дургу. Ажил бол ажил байх туртай. Ажлыг заавал гэр бүл шиг холбох гээд байдаг. Эсвэл гэр бүлийн сонсмооргүй юмыг сонстол, ойлгохыг хичээтэл ийм байдал үүснэдэг бол ёстой муухай түүхүүдийн нэг байна. Тийм байна. Тэгээд манай дарга бол өөрийгөө л удирдах сурах хэрэгтэй юм байна. Хамгийн түрүүнд тэгээд ажилтан маань бол ажилласаа бас гараагүй яг хэвэндээ байгаа. Гэхдээ яг л тэр их нэртэйгээ муудалцсан үед нь бол бас их юм боддог багт тий. Тэнгүүт яг иймэрхүү тохиолдолд нөгөө яг бид хоёрын хилдэг харилцаа чухал гэдэг ч гэсэн энэ дээр бол баг та ингээд хувийнхаа амиг жоохон зохицуулаач гэх юм бол цаас байтугаагаа л уруулахаар сонсогдчихэв. Тэгэхээр магадгүй одоо ийм тохиолдолд яах юм бол доо байгууллагаараа хамтдаа л одоо шаардлага өргөн барих хэрэгтэй болов. Тэгхстэй болоо. За би бас яг сая хэлж байлгүй л энэ. Тэгээ. Энэ дэр зөвлөгөө өгөх юм байл та бас комент дээр үлдээж болно. За дараагийнхаа түүх рүү орцгоё. Анх ажилд авахдаа чухмал хүсснээрээ ажиллаж цагаа зохицуулж болно гэж тал засаад өмнөх ажилтнаа муулаад байсан. Гайхсан ч гадагшаа дотгошоо явснаа их яриад байхаар нь чөлөөтэй сэтгэлгээтэй сэргэлэн менежерийн байх гээд захирлан ч дажгүй буйртай хүн байхаар нь анзаарлгүй ажилдаа орсон. Ажлын явцад цаг бүртгэж мэргэжлийн бус зүйлс дээр мэдэхгүй зүйлсээ зааж хянах гэж оролцдог болсон. Нэг яриад эхлэхээрээ 3-4 цагаар уяад яриагаа давтаж нуршаад салтдаггүй байлаа. Миний идэх зүтгэлийг өөртөө наах эсвэл байр сууриа алтгаас айсандаа үргэлж тоглоом гэж хэлээд доромжлон доош нь хийх хандлагатай байдаг болсон. Хүмүүсийг байхгүйг далимдуулж, хэрүүл өдөж, үгээр дайрч, орилж хашгичх нь хид хид давтагдаж байлаа. Нэг удаа зэргийн шалгалтыг манд буснуулж хэрүүл хийгээд унгаачаад ирсэн. Тэгээд удалгүй гинтийн байдлаар төслийн санхүүжил зогсоход би ажилдаа тэр хүн орлогогүй болоод харцсан бууж билээ. Чадвартай хүн байсан бол тэр мэд эрсдлээс гарах ажлууд олоод хийх л байсан байх гэж бодогдоод гэр бүлийг нь өрөвдөөд өнгөрч билээ гинэ. Вау. Вау. Энэ дээр хамгийн түрүүнд анзаарчихсан зүйл бол хэнийг ажилд орохдоо ажлын ярилцлаганд оронгууд одоо хүний нөөцөн ч юм уу те удирдлага нь өмнөх ажилтнаа яаж ярьж байгаа эсвэл ажлын байгууллагын соёлыг хэрхэн шинэ хүн танилцуулж байгаас бас харж болохоор байна тий. Шууд л энэ хүн бол мэдрэх боломжтой байсан байгаа байхгүй тий. Ажилд орохоо өмнө зас өмнөх ажилтнаа шууд өнгөж тий. Эсвэл өө чи цагаараа яаж ч ажиллаж болно. Тийм байхад өмнөх хүн маань ингэж ажилласан гэж муулна гэдэг бол магадгүй мэдээж өмнөх хүн сахилгын зөрчлөөс ч юм уу гарсан байж болно. Тэгтээ дөнгөж шинээр орж иж байгаа хүнд хувийн тийм асуудлыг дэлгэж ярьж байгаа бол бас ер нь манай хүний хандлага яг үнэ мэрэгжлийн бус хувийн шинжтэй ажилчдаасаа ажлын үр дүн хүлээхээсээ илүү янз янзын хил ам баг хараад байдаг хүн шиг сонсогдож байна тий. Бас нэг байгууллагын өөрөө соёлон тогтоохгүй ч юм уу. Тийм бол санагдаж байна. Хэрвээ соёлон тогтсон байгууллага бол бас юу хаана хэлэх үү гэдэг нь ажилтнууд нь өөрсдөө мэдж явах шаардлагатай мэдж явах ёстой гэж бодож байна. Яг үнэ. Тэгэхээр аль талдаа байгууллагынч тэр одоо хүнэнч тэр тий ахлахынч тэр иймэрхүү байсан байна. Тэгэхээр энэ хүнд бол анханасаа мэдэх боломж байсан байна. Тэгэхээр та хэд маань бас
хэрвээ одоо нөгөө ажилд орохгүй ярилцлаганд орсон ч юм уу компанийн ярилцлага авч байгаа хүмүүс нь өмнөх ажилтнаа муулаад ч юм уу нэг тиймэрхүү үйлдэл гаргаад байвал бодож үзэх хэрэгтэй асуудал юм шиг санагдаж байна. Бас хүний нөөцүүдийн маань сонирхолтой нэг гоё одоо хак гэх үү те ноу хавудаас таны горилж байгаа ажлын байран дээр өмнө хүн байсан уу? За байсан хүн маань гарсан бол яагаад ажиллаа өгсөн бэ гэдэг асуултыг асуух нь бол айгүй гоё мэрэгжлийн хэрнээ. Тухайн байгууллага маань энэ позишн дээр байгаа хүнээ яаж одоо кэр хийж ин те эсвэл ямар албан тушаалыг олгож исэн байна гэдгийг мэдэх боломжтой. Тэгэхээр шинээр ажилд орох гээд ярилцлага хүлээж байгаа хүмүүс байх юм бол саяны голд асуултыг бас бодоод үзээрэй. За баярлалаа. За дараагийн түүх сүүлчийн түүх байна. Би ажилтдаг байлаа. Ажлын цугуулгаар шууд удирдлага маань надаас ганц үнсчихүү гэж асуусан. Би ер нь өөрийнхөө хүн болохоор шууд цохоод хөөе. Би чиний мэрэгжилтэн чинь байна. Битгий давраад байгаарай гэсэн. Маргааш нь над руу чатаар уучлаарай дахиж тийм зүйл болохгүй гэсэн боловч яг 7 хоногийн дараа миний хацран дээр үнссэн. Репорт хиймээр байгаач манай компани хүний нөөц туршлагагүй хүүхэд бас удирдлага маань хүмүүсийн үнэхээр дуртай хүн болохоор над руу сөрөг хандлага ирхвэ гэж айдаг. Тэр үеэс хойш 5 сар өнгөрсөн ч бодох бүрт үнэхээр муухай санагддаг. Ямар муухай юм бэ? Ямар муухай бэ? Энэ маш муухай богино түүхэн зөндөө олон зөрчил харагдчихээн тий. Репорт дүгмөр байгаа боловч тухайн хүний нөөц эрхэлсэн ажилтан маань туршлагагүй. Хоёрдугаар тухайн компаниас соёлд нь нөгөө нэгнийгээ дахин шүтэх хандлагатай буюу дарга маань гоё. Бид нар даргадаа туртай. Дарга юм чин хүндлэн гэдэг юм сөрөг одоо шүтэн шиг айшилдаг хандлага. Тэнгүүд хөөрхийн энэ ажилтан маань те ийм нөхцөлд өртөөд өөрийгөө өмгөөлж хамгаалах ямар ч боломжгүй гэдэг 3-4 зүгээр нэрлж болохоор янз янзын зүйл харагдчихээн. Тэгэхээр ямар муухай юм бэ? Харин тийстөө муухай манай үндэхтэй ингээд тэрэн дээрээ ерөөсөө сайн бас яг хөө сөрөг хандлага ирэх вэ гэж ингэж айдгаас болоод хүмүүс айгүйх олон юм дээр алдаад идэг юм шиг санагдав. Энэ дээрээ бол тэгэл илэрхийлснийхаа дараа тэгээд үнэхээр болохгүй бол тэгэл бас болох л ёстох тий. Яг үнэ. Ийм хүнтэй ажиллаад дараа нь юу болохыг хинч мэдгүй шүү дээ тий. Гэхдээ 5 сар өнгөрсөн байна. Энэ хугацаанд бол бас гайгүй байсан юм шиг байна. Гэхдээ энэ хүнд ингээ нэг амар муухай дурсамжл үлдээч тий. Амьдрал нь амар муухай тий бодогдоод салахгүй бодох болгонд муухай гэдэг бол ямар муухай эсэж юм. Харин тийм. Магадгүй энэ хүмүүс маань одоо болтол ажилдаа бас байгаа юм шиг ба шүү дээ. Тэгэнгүүт үнэхээр үнцэнтэй таны заавал ажиллах ёстой газар гэж та боддггүй бол магадгүй энэ кейсийг хүргэх ёстой хүнд нүргээд хэлэх ёстой хүнд нь хэлээд өөрийнхөө эрх ашигыг бас хамгаалах үүднээсээ бодохгүй бол та нэг удаа дууган өнгөрч болно. Дараагийн удаа ямар үйлдэл гарахыг бид нэр хинч мэдэхгүй. Тэгэхээр энэ бол инээгээд өнгөрөх зүйл биш. Эхний удаа ганц үнсэлтээр эхэлсэн бол бас цаашаа яахыг эсвэл хинд өөр ямар хандлага гарахыг бид нар мэдэхгүй. Тэгэхээр та ажлынхаа үнцийг ажлын байран дээрээсээ хөдлөх үе намайг дээрлэх үү гэж айхаас илүүтэйгээр хэлэх ёстой хүнд нь хэлэх бас опшн байгаа шүү гэдгийг ямагт бол бодох ёстой хаа. За би ч гэсэн санал нэг байна. Тэгээд бүгдийг нь бол шудраг хэлж ижил энэ цаашаага одоо үргэлжлэхгүйгээр те тэрүүл зөв соёл цаашаа үргэлжилж иймэрхүү ёс зүйн муухай хандлагууд бол халагдах ёстой хаа. Ямар ч газар хичнээн гоё удирдлага байсан ч гэсэн. Тийм. За өнөөдрийн түүхүүд дандаа л за. Өнөөдрийн түүхүүд ингээд өндөрлөж байна. Чиний сэтгэл хэрэг. Сэтгэлүүд бол манай 10 сарын сүүлийн дугаар буюу бидний хамгийн сүүлчийн токсик түүхүүдийг ингээд 4 том түүхүүдээр өндөрлөж байна. Манайх 11-р сараас эхлээд ажлын байран дээр хамгийн гоё түүхүүд гэдэг сэдвийг та бүхэндээ хуваалцах учраас дээрх линкээр бидэнтэй түүхээ хуваалцсангаа гоё түүхүүдээр өөрсдийнхөө чихийг мэлаагаарэ гэж хүсэж байна. Тэгээрээ ингэж гоё түүх хуваалцж байгаа шалтгаан нь болохоор ингээд ажлын байран дээр байнга л токсик юм болол муухай юм болдог биш. Бас ажлын байран дээр айгүйх урам зориг өгдөг гоё түүхүүд зөндөө тохиолддог. Тэгээд тэр түүхүүдээс бас хүмүүстэй санаа өгөх, урам зориг өгөх, бас бусдад ийм гоё түүх бусдын ийм гоё түүх болоосоо гэж хүссэндээ энэ түүхийг
ийм түүхийг 11 сард хуваалцахаар болж байгаа. Тэгээд цаашдаа бас 12 сараасаа буцаад токсик түүх рүүгээ орцгоно. Тэгэхээр хэдхэн түүх унших учраас та бүхэн өөрсдийн гоё түүхүүдэд уулзаад одоо талархлаа илэрхийлмээр байгаа хүндээ баярлаа гэдгээ хэлээрээ. За тэгээд өдрийнхэн дугаарыг өндөрлж байна. Бидэнтэй хамт байсанд баярлалаа. Баяртай.